За санхүүжилт нь 82.2 хувьтай олгогдсон юм байна. Тэгвэл чанарын асуудал ямар байгаа юм бэ гэдэг дээр надад асуух асуулт байна. Санхүүжилт олгохдоо хөрөнгө оруулалтын чанар стандарт шаардлагыг хэр хангаж байна вэ? За Монгол улсаар дүүрэн ялангуяа миний сонгогдсон Завхан аймагт одоо чанаргүй барилгууд бол дүүрэн байна. Сум болгонд байна. Өмнөх чанаргүй барилгаа бариад санхүүжилтээ аваад эхний барилгаа одоо гүйцээж бариаггүй хаа дараагийнх нь тендерт шалгаруулж идэг. Ийм одоо авилгал ашиг сонирхлын шин чанартай ийм ажил бол Завхан аймагт одоо бүрэн утгаараа байж байна. За төрийн аудитын байгууллагын 19-20 оны аудитын дүгнэлтийг харлаа. Шаардлага хангаагүй төсөл арга хэмжээнд гарсан зөрчлийг давтахгүй байх чиглэлээр хариуцлагын болон үр дүнтэй хяналтын тогтолцоо бүрдүүлэх гэсэн зөвлөмжийг аудитын газраас бол удаа дараа өгсөн юм байна. Энэ зөвлөмжийг засгийн газар сангийн яам хэр биелүүлсэн юм бэ? Ямар нэгэн арга хэмжээ авсан уу? Хоёрдугаар асуулт. Аудитын зөвлөмжийн хэрэгжилтийг хангах, тайлагнах, алдаагаа засдаг байх, дахин ийм алдаа гаргадгүй байх, хариуцлагажуулах, үр дүнтэй сайн хяналт тавьдаг ийм одоо тогтолцоо өнөөдөр ажиллаж гин үү гэдэг ийм асуулт байна. За дараагийн асуулт бол асуулт болохоор төсвийн сахлах батыг сайжруулах, зардлын үр ашгийг хянах, халамжийг хид тэлэх бодлогыг хумих гэсэн зөвлөмж Монгол улсын ерөнхий сайдад өгч байгаа юм байна. Энэ талаар ямар арга хэмжээ авахар төлөвлөж байгаа юм бэ? За сүүлийн асуулт. Сүүлийн 10 жилд энэ Завхан аймагт төсвийн хөрөнгөөр баригдсан хөрөнгө оруулалтын ажлууд бол үнэхээр чанаргүй байгаа. За энэ талаар бол өнгөрсөн одоо сард За баяр сайхан гүшүүний нэмэлт юм уу? Болжны баяр сайхан гүшүүний нэмэлт. Аймгийн удирдлагууд албан тушаалтан дарга нар удирдлагуудтай бол хурал хийсэн. За энэ дээр одоо энэ төсвийн тухай хууль, худалдаа авах ажиллагааны тухай хууль, төрийн албан хаагчийн одоо ёс зүй, төрийн албан алтны хууль бол үнэхээр одоо хэрэгжихгүй байгаа гэдэг нь харагдаж байна. Нэг үнэлгээний хороонд нэг 5 хүн л ээлжилж ордог. За үнэлгээний хороонд орсон гишүүд нь улсын комиссийнхаа одоо бас гишүүнээр ажилчдаг. За ингээд нөгөө нэг хөрөнгө оруулалтын төсөв хяналтын зардал юм авдаг мөртлөө санхүүжилтийг нь олгоод идэг. Ингээд хүүхэд нь ороагүй байхад нураа дунжаага ийм барилгууд байна. Энэ дээр одоо хин хяналт дүгнэлт гаргаж энэ Завхан аймгийн ард иргэд үр хүүхдүүдийг хохирлгүй болгох вэ? Эн дээр сангийн яам одоо хариу хэлээч ээ аудитын газар. Тэгээ төрийн албаны зөвлөл ба За 85 ерхий аудитор зандан мат ихлэд хариулъя. Дараа нь нарын цагт арга. Завхны төсвийн ерхийлэн цэг. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За хөрөнгө оруулалтаар бэлтэж байгаа хөрөнгө оруулалтын ажлын гүйцэтгэл дутуу байгаа. За хийгдэж байгаа ажлуудын чанар чансаа төдийлөн сайн байхгүй талаар бас та хандж асуулт асууж байна. За хөрөнгө оруулалтын гүйцэтгэл бол одоо 78.4% үндсэндээ бол төсвийн нэгцэн төсвийн гүйцэтгэлээр 78.4%-аар бол гарсан. За үүний цаана бол 247.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг бол одоо дутуу санхүүжүүлсэн ийм дүн гарч ирж байгаа. За энийг бол одоо яг хөө зүгээр хөрөнгө оруулалт талаасаа харахад бол бид нар түрүүн тэр дүгнэлтэд танилцуулган дээр дурдж байгаа төлөвлөлттэйгөө энэ асуудлууд бол одоо сайн холбогдож өгөөгүйгээр анх төсөв дээр орж батлагдаж байгаа байдал бол яг харахгүй энэ дутуу байдлыг бол үүсгэж байна. Төсөвлөлтийн шаардлага төсвийн хуулийн заагдсан төсөвлөлтийн шаардлагыг хангаагүй газраа одоо бэлэн болгоогүй ч байдэмүү. Зураг төсөв нь бэлэн батлагдаагүй энэ нөхцөл байдлууд бол бас төсвийн гүйцэтгэлд бол тодорхой хэмжээгээр дутуу орсон байна. За тухайлбал одоо Завхан аймаг дээр болж байгаа тэр таны ярьж байгаа хөрөнгө оруулалттай холбоотой албан тоот бол ирсэн танаас. Тэгээ тэр бүгдийг судлаад үзэхэд бол энэ дээр бас нэг санхүүгийн сахилах хариуцлага жаахан бас муу байгаа талаар бол бас тайландаа дурдсан. Ний ялангуяа улсын төсвийн ерөнхийлөн захирагчдаас орон нутагт шилжүүлж байгаа төсөл арга хэмжээнүүдийг орон нутагт худалдаа авах үйл ажиллагаа явуулж хийхдээ цаг алддаг. За бас сонгон шалгуултыг хийхдээ
холбогдох хууль дүрмийг одоо ягштал барьж чадахгүй, сайн гүйцэтгэгч компанид одоо олж өгч чадахгүй. Зөвдөш тодорхой хариулж. Дарын цагтрах 80 дугаар мөн. Най. Тон. Итгэ дараа өөр асна. Дараа унтаач. За, байршаан гишүүний асуултанд хариулъя. За, 20 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол 1.6 их найд тэрбум төгрөг батлагдсанаас 1.4 их найд төгрөгийн санхүүжилт хийгдчих одоо 198 төслийн 239 тэрбум төгрөг бол гараагүй. Ингээд төслийн гүйцэтгэл бол 84% байгаа. Энэ бол нэлээд өмнөх онуудтай харьцуулах юм бол өндөр гүйцэтгэл гарсан. За, тэр чанарын хяналтын тухай асуудлыг бол барилга хот байгуулалтын яамны харьяа барилгын хөгжлийн төв бол чанарын хяналт тавьж ажилтдаг, гүйцэтгэлийг баталгаажуулж өгдөг. За, төсвийн ерөнхийлөн захирагч буюу захиалагч сангийн яамд бол барилгын хөгжлийн төвийн хяналттай гүйцэтгэлийг эрүүлснээр бол санхүүжилт гардаг байж байгаа. Хэрвээ чанартай гүйцэтгэл чанарын асуудал гарч байгаа бол энэ хяналт тавьж байгаа байгууллагууд хариуцсаж хариулах ёстой. Нэгэн танигдаад ирсэн учраас бол сангийн яамнаас бол санхүүжилт нь гардаг юм аа. Хэрв гэрээгээ дутуу биелүүлж байгаа тохиолдолд бол захиалагч өөрөө хар жагсаалтанд оруулах хүсэлтийг сангийн яамд эрүүлэх учиртай. Энэ тохиолдолд бол эрүүлсэн болгон дээр манайх улсын байцаагч явуулж шалгалт оруулж хар жагсаалтанд оруулж ажиллаж байна. За, халамжаас хөрөнгө оруулалтын хувьд бол ийм байдалтай байна. Халамжаас хөдөлмөр шилжих бодлогыг бол одоо нийгмийн халамжийн багц суулийг оруулж ирэх хүрээнд нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн сайд хариулах нь тодруулж хариулах нь зүйтэй гэж бодож байна. За, үндэсний аудитын одоо зөвлөмжийг бол сангийн аам болоод холбогдох төсвийн ерөнхийлөн захирагч бүгд хэрэгжилтийг хангуулж хэрэгжилтийг буцаад тайлгнадаг байж байгаа. Өмнө өгсөн одоо засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайланд бол одоо цахимаар за тэгэхээр өнөөдрийн хуралд бас төрийн албаны зөвлөлийн дараа Баатар зэрэг дарга сууж байна. Тэгэхээр энэ төрийн албаа агч нэрийн цаана авилгачд бүлэглэж одоо энэ тендер иддэг ийм бүлэг одоо ийм ашиг сонирхолтой юм итгэдэуд энэ орон нутагт ингэж ажиллаж агаад төрийн албаны зөвлөл бас тодорхой хэмжээгээр хяналтаа тавьж энэ төрийн албаа хаагч шинэ гарсан төрийн албаныхаа хуулийг мөрдөж ажиллахад төрийн албаны зөвлөл бас үр дүнтэй ажиллаач ээ гэдгийг хэлмээр байна. За, ингээд өнөөдөр энэ одоо 20 оны төсвийн гүйцэтгэл хилцэж байгаа энэ байгууллагуудаас Завхан аймгийн хөрөнгө оруулалтын ажлыг шалгаж өгч энэ буруутаа этгээд ирнэ хариуцлагыг нь өөрүүлж бас энэ улс орныг ард түмнийг Завхан нутгийн ард иргэдийг бас сохирлгүй болгоход анхаарч ажиллаж өгөөч ээ гэж одоо хүсэж байгаагаа илэрхийлж байна. Баярлалаа. Тэгвэл төсвийн хөрөнгийн зарцуулалт, хууль бус зарцуулалт тийм бүлэглэлийн асуудал бол төрийн албан зөвлөвч авилгатай тэмцэх газар холбогдох газар руу шалгана л да. Тэндээс асуусан баг. Тэдний төлөөлөл үү гэдэг. Тийм тодорхой жишээнүүд байвал дэтрэ асуултан дутуу яач энэ танаас ирсэн Завхан аймгийн Баян Тис сумын 100 хүүхдийн цэцэрлэгийн барилгын асуудал бол манах судалж одоо үтсэн. Тэгээ энэ бол 19 оны ажил ингээ явж байгаа. 20 онд үргэлжлээд ингээ явж байгаа. Тэгэхээр 11-с 12 сард ер нь бол 4-с 9 сарын хооронд бол ажил хэвэн явагдсан. 11-с 12 сард бол одоо энэ цар тахалтай холбоотой 20 тогтоосонтой холбогдуулаад ажил саадсан нөхцөл байдал бол ийм байгаа гэдгээр бол Завхан аймгийн дотоорын аудитын байгууллагаас бол одоо бид нарт аудитын дүн мэдээг ирүүлсэн байгаа. За, бүлэглэн ер нь бол аудитын тухай хуулиар
шалгалтын явцад гэмтрэгийн шин чанартай нөхцөл байдал одоо ажиглагдах юм бол түүнийг прокурорын байгууллага шилжүүл шалгуулах юм эрх зүй орчинтай. А яг Захуу аймгаас бол гүцэг харилцах 85 тухайн тийм одоо прокурорын байгууллага шилжүүлсэн асуудал бол байхгүй. За Уусан аймаг, Ховд аймаг гэсэн газрууд дээр бол орон нутгууд асуудал ирж байгаа. Ер нь бол энэ тал дээр аудитын байгууллага хууль эрх зүйн орчин шинжилэн өөрчлөгдсөндөө холбогдуулаад нэлээд ажлыг зохион байгуулж одоо авилттай тэмцэх газартай бол байнга хамтарч ажиллаж ерөнхий прокурор одоо хэргийг шилжүүлж түүнийгээ хэрэгж хянах ийм нөхцөл байдал үүсч байгаа. 19 оны аудитын зөвлөмжөөр бол нийтдээ 63.4% гүйцэтгэлтэй гэсэн ийм тоо гарсан.